Шийдлийн засгийн газар үзүүлж байна. Хөвсгөл 2 хоног, Говь Алтай 3 хоног, Сүхбаатар 12 цаг. Энэ бүхэн саяхан. Харин одоо бүгд өөрчлөгдсөн. 2012 оны сонгуулийн дүнгээр засгийн эрх авсан ардчилагчид хэлж ярьдаг биш, хийж хэрэгжүүлдэг учраас 21 аймгийг хатуу хужилтай замаар холбох ажлыг барьж авсан. Тэд амласан хугацаанаас өмнө амлалтаа биелүүлжээ. Тэртээ 1991 онд Хэнтий аймгийн Өндөрхаан орохын тулд автомашинаар тасралтгүй 12 цаг явж хүрдэг байлаа. Харин өнөөдөр хатуу хужилттай зам ашиглалтанд орсноор 5 цаг давхиад л хүрч байна. Зам дагаж хөгжил ирнэ гэсэн үг бий. Хөдөөнийхнийг хоттой холбосон олон олон хар зам 2012 оноос хойш манай улсын алс хязгаарыг ойртуулан хөтөлсөөр л байна. Цагаан тоос татуулсан шороон зам хатуу хужилттай хар замаар солигдож хөгжлийг хурдасгасаар. Хөгжил дагуулсан зам. Бид нар зам дээрээ анхаарал тавих ёстой ард түмэн. Мөнгөөр хэмжиж болдоггүй үндэсний аюулгүй байдал гэж бас байдаг юм аа. Тэгэхээр зам гэдэг бол нийгмийн эдийн засгийн бусад салбарын хөгжлийг дэмжих гол одоо тулгуур ийм одоо салбар байхгүй юу? Аливаа улс орны хөгжлийн эдийн засгийн амин одоо судас нь юу байдаг вэ гэвэл зам байдаг. Тэгэхээр 16 дугаар зуунд Роберт Бэкон гэдэг нэг их сэтгэгч бол нэг үг хэлсэн. Аливаа улс үндэстнийг хүчирхэг болгодог гурван зүйл байдаг. За нэг дэх нь бол ухаантай хөдөлмөрч ард түмэн. Хоёр дахь нь бол өвжил шимтэй газар шороо. За гурав дахь нь бол ачаа болон зорчигчийг богино хугацаанд нэг газараас нөгөө газар хүргэх боломж гэж. Энэ гурван зүйл бол улс орныг хүчирхэг болгодог гэсэн. Тээврийн хөгжил бол тэгэхээр улс орныг хүчирхэг болгодог одоо гурав дахь хүчин зүйл нь юм а гэсэн энийг тодорхойлсон байдаг. За Монгол улсын эдийн засгийн хөгжилд одоо хөгжлийг ер нь замгүйгээр төсөөлөхөд ер нь бол бэрх. Хэдий ч нэ Улаанбаатар алслагдана, төдий ч нэ бүр мууддаг. Одоо хөдөө хязгаар алс хязгаарын Монгол улсын иргэд одоо бусдаас хамаагүй муу орчинд хэцүү амьдарч байна. Орлого муу байна. Баян ядуугийн ялгаа их өсөж байна. Энэ бүгд бол нөгөө дэд бүтэцтэй холбоотой л доо. Тэгэхээр зэрэг номер 1 нь зам. Энэ чинь бол цаг, мөнгө одоо бүх юм үндэс нь болчихоод байна шүү дээ. Маш их хөрөнгө оруулалт хийждэг. Тэгээ энэ хөрөнгө оруулалтаа яаж нөхөх юм бэ гэж байгаа. Тэгэхээр би бол маш тоймтой юм хэлдэг юм л. Зам бий болчихлоо. Нийгмийн эдийн засгийн бусад салбараа маш их дэмждэг байхгүй юу? Жишээлэх юм бол зам бий болчихлоор зэрэг аялал жуулчлалын маш таатай нөхцөл бүрдчихдэг. Одоо Сүхбаатар аймаг бол хөгжлийн түвшнээр бол их доогуур ордог байсан. Ер нь 4 5 жилийн өмнө бол. Тэгээ мэдээж одоо хөдөө аж ахуй одоо олон зүйл хөгжүүлсний дотор ганцхан зам тавихад л үсрээд дээш гаргаад ирж байгаа байхгүй. Яг бол нөгөө авто зам чинь өөрөө бизнес хөгжих үндэс суурь нь болж байна. Ажлын байруудыг бий болгох үндэс суурь болж байгаа гэх мэтчилэн. Тэгэхээр энэ алслагдсан бүх аймагуудаа холбоно гэдэг маань бол бүх ард иргэддээ аль болох тийм эн тэнцвэр боломж олгож байгаа том зүйл ээ. Бид нар өөрсдөө ая тухтай зорчих тэр аюулгүй орчих тэр нөхцөлөө бүрдүүлж байна гэж ойлгох хэрэгтэй. Цаг хугацааны хэмнэлт бий болж байгаа учраас зардал хэмнэгдэж байгаа. Нөгөө машин тэрэгний олон цаг явдаг нөгөө зардлууд тэр олон цаг зарцуулж байсан хугацаа тэгээд а нөгөө талдаа энэ замаа дагаад бараа эргэлт сайжирч байгаа. Нөгөө бараа эргэлт сайжраад ирэхлээр зэрэг хүний амьжиргааны түвшин маш өндөр болоод ирж байгаа. 10 гаруй жил машин хүн тээвэр хийж байна. Тэр ч одоо урд ингээд шороогоор явдаг байхдсан л одоо аягүй их машин эвдрэлтэй тоо шороо ороод анх бол ер нь их муу байсан тэгээд. 4 жилийн дотор бол бас нэлээд сайн хийгдсэн шүү зам. 50 мянган цаасны орлого хийдэг байсан зам харилцаа ашиглалтанд ороод нэг 2 300 мянган төгрөгийн нэмэлт бол байгаа л боломжтой шүү дээ. Алс байгаа улсууд бол хот руу ороход одоо асуудал болно шүү дээ. Үнэн гэхэд бид нар анх удаагаа Хөвсгөл аймгийг хатуу замаар холболоо шүү дээ. 42 мянган Prius очсон. Тэгээ энэ нь бол нөгөө монголчууд бид нар хүссэн газартаа дуртай машинаараа хүрч чаддаг байна гэж гоё шүү дээ. Яг хөө тэр Хөвсгөл аймаг хүлээж авахад дутуу бэлэн биш байсан энэ тэр бол хоёр дахь гурав дахь асуудал. Аа тэгэхээр иргэжил нөгөө дараа жилээс нэр ондоо болчихно шүү дээ. Ер нь бол улс орон хөгжихийн хамгийн эхлэл зам. Улс орон бүр өөр өөрийн онцлог давуу тал боломжоо ашиглан хөгжсөн байдаг ч бүгд эхлээд замаа тавьдаг. Бүгд найрамдах Хятад ард улс 1.4 тэрбум хүнээ өргөн уудам тал нутагтаа жигд суурьшуулахын тулд бүх газар нутгаа авто замуудаар холбосон. Ардчилсан Солонгос улс маш жижигхэн арал дээр байдаг ч мөн л хүн амаа жигд тараах алхмын эхлэлээ авто зам гэж харсан. Бид нар зам дээр анхаарал тавих ёстой ард түмэн. Мөнгөөр хэмжиж болдоггүй үндэсний аюулгүй байдал гэж бас байдаг юм аа. Тэгэхэд Монгол улсын зүүн хязгаараас баруун хязгаар руу очиход юугаар явж очих юм? Ойрхон байх ёстой шүү дээ. Ураг төрлийн сүлжээ холдож болохгүй үсттэй. Гэхдээ би зүгээр эдийн засгийн бус өгөөжийг хэлээд байна. Энийг мэдсээр байж бид нар улс төржүүлдэг нь нөгөө их хуран түүний зам муу юм уу? Би хэзээ ч биш зам барих тал дээр байдаг. Ямар ч үнээр хамаагүй гэж хэлэхгүй ч гэсэн ямар ч байсан Монгол улсад зам хэрэгтэй. Энэ бол биш ард түмний холбоос байхгүй юу? За манай Төвийн аймаг нийслэл Улаанбаатар хоттой хамгийн ойрхон аймаг байгаа. Гэхдээ одоо 30 жил засагдаагүй байсан зам өнөөдөр ингэж бүрэн холбогдож Төв аймгийн хөгжилд одоо бодит хувь нэмрээ өгөх ийм замаа хүлээж авч байгаадаа бид их баяртай байгаа юм аа. 17 онд бүх аймагуд хатуу хучилтай замтай болно. Ер нь бол шийдлийн засгийн газрын үед одоо Төв аймгийг одоо нийслэл Улаанбаатартай хоттой холбох энэ ажлын одоо үлдсэн замын хэсэг одоо ингээд маш богино хугацаанд хийж гүйцэтгэлээ. Одоо энэ ер нь бол Төв аймгийн одоо бусад сум ч гэсэн одоо холбогдож эхэлж байгаа. За одоо маргааш манай Төв аймгийн Батсүмбэр сум хатуу хучилтай авто замаар холбогдох гэж байна. Манай аймгийн сумд бол нийслэл хотын одоо хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, за мөн одоо хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн төмс хүнсний ногоогоо нийлүүлэхэд бол энэ хатуу хучилтай замаар холбох зайлшгүй шаардлага байгаа. Үе үеийн засгийн газрын бүтээн байгуулалтанд гол нь дандаа сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэдэг байсан. Энэ жил энэ шинэ засгийн газрын гол мөрийн хөтөлбөр нь зам, давхар зам гэдэг асуудлыг тавьсан маш зөв зүйтэй асуудал болж байгаа. 21 аймаг хуучнаар дандаа шороон зам, уул бартааг давдаг байсан. За үүнтэй уялдуулж хот хоорондын нийтийн зорчих тээвэрлэлтэнд дамба ХАЗ автобус явдаг байсан. За сүүлийн 3 жил 21 аймгийн 17 аймаг хатуу хучилтай зам болсонтой уялдуулж улс хот хоорондын бүтээн байгуулалт хамгийн их сайжирсан. Хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдал, за мөн одоо иргэдийн одоо ая тухтай нөхцөл бололцоог бүрдүүлэхийн чухал ажлууд бас шийдлийн засгийн газрын хувьд бол хийгдэж байгаад бол их онцлог байна гэж үзэж байна. Ер нь бол ингээд ирээдүйд л Төв аймаг бол зөвхөн одоо энэ хуучин зам сэргээн завсарлагаас гадна хурдны авто зам, богдохаан төмөр замын бүтээн байгуулалт бол манай Төв аймаг олон улсын онгоцны буудалтай холбогдож удахгүй одоо ашиглалтанд орохоор байгаа. За энэхүү зам ашиглалтанд орсноор бол одоо Улаанбаатар хот руу төвлөрж байгаа төвлөрлийг сааруулахад маш одоо бодит үр дүнгээ өгөх ийм одоо зам ашиглалтанд орж ийн гэж ойлгож байгаа. Одоо манай аймгийн төв рүү бол олон улсын онгоцны буудал, аймгийн төвийн шинэ одоо хорооллуудын бүтээн байгуулалт, Майдар цогцолбор Сити гэсэн энэ одоо том төслүүд хэрэгжиж одоо хэрэгжихэд бол энэ одоо зам маш их ач холбогдолтой болно. Тэгээ тэлэх тусмаа улам хөгжил цэцэглэн улам бол тэгээд энэний чинь түвшин эцсийн үр дүндээ юу вэ гэхээр хүний амьдрах орчин түвшин л их өндөр болох хэрэгтэй. Тийм ээ? Бусад бүх газрууд тийм. Дээр нь үл хөдлөх хөрөнгийн чинь үнэ чинь их өсөх хэрэгтэй. Манай улс сая 500 мянган километр газар нутагтай. Гэтэл энэ өргөн нутагт тархан суурьшсан ард иргэд маань хөгжиж буй дэлхийн ертөнцийг газрын мухраас олж харах нь үгүй. Иймээс л 2012 онд засгийн газар зорилт дэвшүүлэн 21 аймгийг нийслэл Улаанбаатартай хатуу хучилтай хар замаар холбохоор ажилласан. Өнгөрсөн богино хугацаанд энэ ажлынхаа ард гарч ард иргэдэд амласан амлалтандаа хүрч эхэлсэн юм. Зам тээврийн салбар маань энэ өнгөрсөн хугацаанд ч бас хөрөнгө санхүүжилтийн асуудал шийдэгдэхэд бас юм хийж чаддсан байна, юм хийж болдсон байна гэдгийг бол сая бол үндсэндээ 12 оноос хойш бол харуулж байгаа. Бид нар бол шинээр бол одоо ингээд 6 аймгийг зам одоо засмал замаар холбосон. Энэ жилд Дорнод холбогдчихно. За дээрэс нь энэ саяны дунд төв аймгийн замууд маань үндсэндээ шийдэгдчихлээ. Баруун таван аймгууд дээр одоо бол эзэнгүй зам гэж бол байхгүй. Тэгээд ямар ч байсан бид нар өнөөдөр байгаа хөрөнгө санхүүжилтийнхаа хэмжээнд хувийнхан өртөөгөө түншлээд бас энэ концессийн шинэ нөхцөлийг ашиглаад бид нар бол ямар ч байсан 21 аймгийн олон засмал замаар холбох энэ ажлуудыг бол хийж дуусгана. Тэгээд энэ чиглэлээр бол засгийн газар бол байнга анхаарал тавьж ажиллана. Санхүүжилтийн асуудал мэдээж хүнд. Гэхдээ бид нар бол бололцоогоо шийдээд явах нь бол зүйтэй гэдэг ийм байр суурь дээр бол бүх ажлуудаа зохицуулж явж хийж байна. Тэгээд баруун таван аймгуудыг бол эх жил бол тодорхой хэмжээгээр холбох. За тэгээ 16 он. За хамгийн оройтогт 17 оны одоо эхний саруудад ингэж 21 аймгийнхаа бол холбоо дуусчих нь бол Монгол улсынхан монголчууд маань ч гэсэн ярьдаг зам дагаж хөгжил гэдэгтэй адилхан Хөвсгөлийг холбоод өнөөдөр бол аялал жуулчлал дотоодын ялангуяа тэр дотор аялал жуулчлал яаж хөгжиж байна, хүмүүс маань яаж явж байна гэдгийг бид нар бол амьдрал дээр өөрсдөө харсан. Тийм учраас энэ сая 500 хавтгай дөрвөлжин километр энэ нутгийгаа бол үнэхээр бид нар бол холбоод өгөхөд бол засмал тэгээд бас тодорхой хэмжээний төмөр замын том бүтээн байгуулалтууд ажлууд хийхэд энэ зам тээврийн салбар маань бас эдийн засаг, улс орны бас өнгө царай нүүр төрхийг ч гэсэн хамгийн гол нь тэгээд яг айл өрхүүдийн аж амьдрал ч гэсэн хийх энэ нэмэр нөлөө хичнээн их вэ гэдэг нь бол энэ чинээс бол харагдаж байгаа. Тэгэхээр энэ чиглэлүүдээр бол засгийн газрын зүгээс зам тээврийн яам өөрсдийнхөө шалтгаалж бүх ажлуудаа хийж бол ажиллана гэдгийг бас энэ тосгонд хэлэхийг хүсэж байна. Дэлхийн олон орон авто замуудаа хувийн хэвшилд түгж ашиглуулдаг. Учир нь төр татвар төлөгчдийн мөнгийг замд оруулахаас илүү хувийн хэвшилд зам барих зөвшөөрлийг өгч хариуд нь замаа барь бас ашиглаад мөнгөө ол гэдэг байна. Харин манай улсын тухайд нөхцөл арай өөр. Төр жил бүр төсөвт мөнгө тусган замууд барьдаг. Гэтэл тэр зам нь чанар муутай байх нь олон. Тиймээс шийдлийн засгийн газар хувийн хэвшлээр авто замуудаа бариулж чанарыг нь шалгаж хүлээн авсны дараа төлбөрийг нь 2-оос 3 хувиан олгож эхлээд байна. Энэ бол төр хувийн хэвшлийн түншлэлийн гараа. Төсвөөс нэг дор их хэмжээгээр зам барилгад гардаг мөнгийг 2-оос 3 хувааж өгнө гэдэг төсөвт ирэх ачааллыг багасгах нь дамжиггүй. Хэмнэсэн мөнгөөр сургууль, цэцэрлэг барих гээд өөр бусад салбаруудад төр хөрөнгө оруулах боломжийг төр хувийн хэвшлийн түншлэл олгож байна. Төсвийн хөрөнгө оруулалтыг, тийм ээ, хувийн компаниуд, хариуцлагатай компаниуд төртэй хамтарч гэрээгээр гүйцэтгээд гувчиж өөрийнхөө хөрөнгийн чадвар, техникийн боломж, боловсон хүчнийхээ боломж, байгууллагын чадвартай хийгээд дараа нь төрөөс оны хугацаа хуваарьтайгаар баталгаа гаргаж өгөөд мөнгөө буцааж авдаг юм руу орно. Тэгэх юм бол нөгөө нэг хэд янзын лоббигоор орж ирдэг, тийм ээ. Цаасаар хийдэг компани, мөнгө аваад алга болдог компаниуд байхгүй болно шүү дээ. Хариуцлагатай болно гэсэн үг. Ийм хэлбэр рүү бүгдээрээ шилжүүл энэ бол ёстой харин ард түмэн нөгөө мөнгө өөд идэх гэдэг асуудал, тийм ээ. Ард түмнийг ирээдүйн өрөнд төрийн төсвийн мөнгө аваад өрөнд оруулах гээд байна гэдэг асуудал бүгдээрээ бол арилах тийшээ хандах юм гэж. Би зүгээр энэ дээр концесс л хийж байгаа юм л. За концессийн гэрээгээр бол ерөнхийдөө 5 аймгийг холбох төслүүд бол байгаа. Концессийн гэрээгээр бол одоо бид нар бол үндсэндээ 5 гэрээ зурчаад 5 төсөл хэрэгжээд явж байна. Бид нар маш хурдан хугацаанд мобилизац хийж чадсан. Ажил үүргээ зөв зохицуулж чадсан. Явахгүй баригдахгүй хугацаанд алдсан байсан замуудыг бид нар энэ жил дуусгана гээд явж шээ. Жишээлбэл Дорнодын зам бол энэ жил хэзээ ч амжихгүй гэсэн тийм л гурван алдаатай сууж ирсэн бол энэ жил бид нар дуусгана гээд шийдсэн явж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр бол одоо бид нар аймгийн төвүүдэд холбогдсон бол дараагийн одоо эдийн засгийн үр өгөөжтэй байж болох одоо чиглэл бол аялал жуулчлалын чиглэлүүд байгаа. Тэгэхээр Аглаг Бүтээлийн хийдийн авто замын концессийн гэрээг бол бид нар сая зурчлаа. Энэ бол 7 км авто замын төсөл байгаа. За мөн Амар Баясгалант хийд рүү явж байгаа замын төслийг концесс олгох хуралдаан шалгаруулалтыг бол зарлачихсан байж байна. За 10 сард бол дүгнэнэ. Тэгэхээр мэдээж өөрөөр хэлбэл одоо бид нар ингээд харъя л да. Одоо саяхан би Дорногов аймгийн Хамрын хийд рүү яваад ирсэн. Гэтэл тийшээ засмал орчихсон байна те. А тэгэхэд бол том жижиг асар их дотоодын аялал жуулчлал одоо жуулчид очсон байж байгаа жишээтэй те. Бараг машин тавихад зай олдохгүй байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ чиглэл рүү бид авто замын хөрөнгө оруулалт хийснээр тухайн бүс нутгийг бас дэмжих тийм ээ. Тухайн бүс нутгийн одоо байгалийн үзэсгэлэнтэй гоё газруудыг одоо үзүүлэх, таниулах тийм ээ. Дотоодын аялал жуулчлалыг бас дэмжиж өгч байгаа юм л да. Хонхор замтай онцлогтой хонхор зам эвдрэлтэй замаар явах нэг өөр сайжирсан замаар явах чинь шал өөр эдийн засгийн хувьд гэсэн машин тэрэгэн ч гэсэн хамтаа. Зочид нар сэтгэл хангалуун байгаа шүү дээ. Зам оногдсон ямар сайхан юм бэ? Ямар ч зовиургүй сайхан явдаг болцсон байж тэгэл унтаал тэгэл очиод бараг дууд сэргээл тэгэл буулгана шүү дээ. Засмалгүй байхад бол нөгөө шороон замаар явхад бас харин нэлээд ядаргаатай хэцүү л байдаг гэсэн л да. Одоо бол гоё юм байна. Бүр яг уу цаг хугацааны хувьд бол маш хэмнэлттэй. Манай Хөвсгөл чинь өнгөрсөн зун чинь баяраар бүр битүүч гэсэн гэсэн. Жуулчин тэгээд Монгол жуулчин манайхнаар дарагдлаа шүү дээ. Одоо аялал жуулчлалаа дагаад бас дажгүй шүү дээ. Одоо бол зам сайтай болсон сайхан л болсон. Тэгээд зам дагаад хөгжил болж байна. Өнөөдөр бид нар манай яамны залуучууд бүгдээр л хөдөө хэрэг юугаад тэнжээ. Манай хил зам газар хэлтсийн даалгавар бүгд явж ажиллаж байна. Сайд нь хүртэл одоо ингээд өнгөрсөн одоо би сайд аваад 10 хоног юм уу? Хоёр удаа томилолтоор ажилласан. Одоо нөгөөдөр бас дахиад гарах гэдэг байна. Бидний бүтээн байгуулалт улс орон даяар ингэж тархаж хийгддэг учраас бид нар энийг манлайлж удирдаж байгаа хүмүүс бол явж л байх хэрэгтэй. Энхэл донхол замаар дээш доош шидэгдэн байж үзэсгэлэнт сайхан нутаг орныг минь үзэх нь жуулчдын сонирхол биш. Тэд тав тухтайгаар таваараа давхиж хүрч тал нутгийг минь таалах дуртай. Тиймээс л зам даган олон олон зүйлс орж ирэх нь дамжиггүй. Суурин газрын хөгжил замаа дагаж олон арван үйлдвэрлэл үйлчилгээгээр тэлэгддэг. Хаалганаас хаалганд, хүнээс хүнд хүрэх бүхэн замаар л дамжина. Орж ирээл замыг хараад гайхлаа. Тэгээ зам урд нь бол энэ зам хоёр урсгалтай зам байсан. Одоо тэгсэн чинь дөрвөн урсгалтай зам. Энийг дагаад ингээ харах дандаа үйлчилгээний төвүүд баригдчихсан байна. Том том дэлгүүрүүд байна, угаалгын газар байна, авто засварын газрууд байна. Ер нь тэгээд яг энэ төв энэ гайгүй замаа дагаад үйлчилгээний төвүүд хүртэл юм чинь хүмүүсийн амьжиргаанд хүртэл хэрэгтэй юм гэсэн нутгийн хүмүүс ярьж байна. Оо их сайхан гоё зам баригдаж байна. Одоо энэ замыг бол ер нь миний харж байгаа замуудаас их л өөр тавьсан. Доор нь цементэн зуурмаг тавиад одоо гिचнэш гүнзгий нухууч тэр хөрс шороог нь хатууруулав. Тэгээ миний одоо эцсийн одоо хүсэл мөрөөдөл юу байдаг вэ гэхээр энэ замд 34 жил ажиллаж байна. Ерөөсөө одоо Монгол орн минь энэ яаж хийж байгаад энэ одоо зарим шүүмжлэгчдийн зүгээс аваад үзэх юм бол авцан болвол одоо хөрөнгөө болвол одоо хэдэн жилийн дараа өгдөг, өгдөггүй гэх мэтээр ингэж ойлгодог. Өөрөөр хэлбэл маш далдуур өгдөг байхгүй. Өнөөдөр зам тавьснараа өнөөдөр хот хоорондын нийтийн зорчигчтой тээвэрлэлт маань иргэд маань маш их нэмэгдсэн. Хуучин 2011 онд 1 сая 100 мянган зорчигч тээдэг байсан. 2014 онд бараг нийт нутаг маань хатууршилтай зам болсонтой ойролцоож 2 сая 60 мянган зорчигч тээсэн. За өнөөдрийн байдлаар бид нар 1 сая 700 мянган зорчигч одоо тээж байна. Тэгэхээр ер нь бол 2015 онд бид нар 2 сая гаруй зорчигчдыг ая тухтай аюулгүй байдлаар хот хоорондын нийтийн тээврээр бид нар зорчилно гэж харж байгаа. Хоёрдугаарт нь хот хоорондын нийтийн тээврээр зорчигч нар маань ая тухтай болсон. Өнөөдөр хуучин ПАЗ автобусанд өнөөдөр суудаг байсан бол 45 оны суудалтай автобусаар ая тухтай аюулгүй сайхан тухлааж явдаг өнөөдөр нийтийн тээврээр үйлчилдэг болсон. За гуравдугаарт нь иргэдэд хүрж байгаа хамгийн гол асуудал нь өнөөдөр хувийн машинаар ч гэсэн өнөөдөр орон нутаг руугаа чөлөөтэй явдаг зорчдог болсон бас өнөөдөр иргэдэд маш их одоо том үзүүлэлт, дэвшилт одоо авалт амжилтуудын нэг маань зам гэж харагдаж байгаа. Ардчилсан нам олуулаа сонгогдож засгийн газраа байгуулах эрхийг авсан 2012 оноос хойш манай улс авто замын салбарт нүдэнд харагдаж гаранд баригдах бүтээн байгуулалтыг эхлүүлж чадсан. Сүүлийн 20 жилд тавьж чадаагүй замыг бүрэн эрхийнхээ дөрвөн жилд багтаан барьж дуусгахаар ажиллаж байна. Шийдлийн засгийн газар нийт 5600 гаруй хатуу хужилттай зам барихаар зорилгоо тодорхойлж 21 аймгаа нийслэлтэйгээ холбож чадлаа. Сүүлийн 6 аймгийг холбох ажил ид өрнөж байна. Ирэх онд хот хөдөөг холбосон хатуу хужилттай замаар та бид саад тээггүй тав тухтай зорчих боломжтой боллоо. Ямар ч улс орон, тийм ээ, өөрийнхөө бодлогыг хатуу баримталж явдаг ийм залгамж чанар байх ёстой гэдэгт би итгэдэг. Энэ залгамж чанар үргэлжлэнэ ч гэж би итгэж байгаа. А сонголтыг өнөөдөр биш дэндүү гэнэн төсөөлж болохгүй. Ард түмэн хаашаа сонголт өгөхийг урьдчилан тааж болохгүй. Тэгэхдээ ард түмэнд бид нар нэг үүрэг хүлээж байгаа. Ард түмэн юу гэхээр бид энийгээ зөв байснаа бас нотолж чаддаг байх хэрэгтэй. Нотолгоо нь юугаар илэрдэг юм гэхээр хийсэн үйлдэл хэрэгжүүлсэн ажлаар нь хэрэгждэг юм. 12 оноос л их юм хийж байгаа. 12 оноос хойш өмнө одоо шин жил хэдчнээ сургууль баригдаж гэж нэг тоо хараарай. Одоо дахиад шүүмжлэх гээд үз. Дахиад бүгдээрээ нэг бодоод үз. Хэнд хэрэгтэй юм бэ гэж. Урд нь бол нэг 10 хүрэхгүй сургууль барьдаг байсан. 12 оноос хойш бид нар жилдээ 100-аар нь барьдаг байсан. Энэ чинь зарчмын ондоо. 12 он хүртэл Улаанбаатар хотод хичнээн зам шинээр тавьсан. 12 оноос хойш энэ хичнээн уул зургийн замуудыг тавьчих. 12 оноос өмнө хичнээн аймаг холбогдсон байсан. 12 оноос хойш хичнээн аймаг холбогдчих. Тэгээд ганц манай салбар гэлтгүй хичнээн эмнэлэг цэцэрлэг барьсан гэдэг энэ 12-оос энэ хойш энэ 3 жил одоо бараг 4 жил болох чинь тэр хугацаанд бид нар асар их зүйлийг амжуулж чадсан. За яг нөгөө ардчилсан намынхан гараад ирэхлээр илүү хүмүүс ардчилалтай болдог. Хэлэх үг нь ил тод илүү зоримог болдог. Ард намынхан гараад ирэхлээр чинь бид нар тулын борсон зочид шивгэнэж ирдэг үсттэй. Тэгэхээр ингээд хүн болгон юмаа хэлээд ирэхлээр нэрээ замбраагүй юм шиг санагдаад магадгүй. Ер нь тухалж байгаа бид нар ингээд сайн бодох юм бол маш их зүйл хийсэн байгаа, маш их шүүмжлэл өрнүүлсэн байгаа. Үр дүн байгаа.